Улсын хурлын дарга ирэх мөшөдөө Монгол Улсын засгийн газраас 2022 оны 5 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурл дүрэн мэдүүлсэн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэл зэхсэх асуудлыг хөлзөн байнгын хороо 2022 оны 6 дугаар сарын 15-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч дарим төрлийн гэмт хэргийн хэрэг бүртгэлт, мөрдөн байцаалтыг явуулах, харьяалалыг тагнуулын байгууллагад хамааруулах Сонгуультай холбоотой хэргийн харьяалалыг цагдаагийн байгууллагад шилжүүлэх, хэрэг бүртгэлт мөрдөн байцаалтын ажиллагааг шуурхай явуулах, хохирогчийн зөрчигдсөн ирэх хууль ёсны ашиг сонирхлыг сэргээн эдлүүлэх зорилтыг хангах үүднээс мөрдөгч эргүүн хэрэг хян шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдыг дуудан эрүүлэх болон албадан эрүүлэх эрхийг нэмэх, зайлшгүй тохиолдолд мөрдөгч техник технологийн дэвшлийг ашиглан цахим хэлбэрээр хэргийн оролцогч нараас мэдүүлэг авах, авсан мэдүүлгийг нотлох баримтын хэмжээнд үнэлэх, эрх хүхий байгууллагын цахим мэдээллийн сангаас гарын цахим гарын үсгээр баталгаажуулсан давлгаа тодорхойлтыг нотлох баримтанд тооцох, эрүүн хэрэг талбуудын шалгагдаж байгаа хуулийн этгээдийн бизнесийн үйл ажиллагааг зогсоох, саад учруулахгүй байх, мөн тасн сэргийлэх арга хэмжээний үр нөлөөг харгалзан хувийн батландаалт төх албадлагын арга хэмжээг хуульчлах, түншлэн эрүүн хуулийн нусгай ангийн 22 дугаар бүлгийн зарим гэмт хэргийг хэлбэршүүлсэн журмаар хяна шийдвэрлэхгүй байх, авилгын хэргийг төргийн шуурхай шийдвэрлэх зорилгоор давжаалдах шатны шүүх анхан шатны журмаар шийдвэрлэдэг байх, дав заалах эрхийг улсын дээд шүүхэд хангах зэрэг зохицуултыг тусган хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаардахгүй гэж хууль санаачлаг үзсэн бөгөөд хуулийн төслийг www.parliament.cg имийн сайтад байршуулж иргэд олон нийтийн сандыг авч байгаа болно. Байнгын хуурны хурлаанаар хуулийн төслийг хилцгүүд улсын хурлын гишүүн Инкоер авилгын хэрэг тавтан дав заалдах эрхийг улсын дээд шүүхэд олгож байгаа нь Монгол улсын шүүхийн тухай хуультай зөрчилдөх хэсэг. Цагдан хорих шийдвэр дээр гомдол гарах эрхийг хязгаарласан шалтгааны талаар түүнчлэн дүрс гарч ярих боломжтой холбоо мэдээллийн хэрэгсэл ашиглаж мэдүүлэг авах үед мэдүүлэг өгөх шитгээдийн аюулгүй байдлыг хэрхэн хангах талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Дэлгэр сайхан эрүүгийн хэрэг үүсгэх, хэрэг бүртгэх, мөрдөн байцаалт ажиллагаа олон шат дамжлагтай байгаа нь хүндрэл учруулж байгаа талаар улсын хурлын гишүүн сэргэлэн улсын хэл зөрчих гэмт хэргийн бүрэлдэхүүн болох субъектийн талаар улсын хурлын гишүүн Бэнкер мөрдөгч эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх ажиллагаанд оролцогчдыг дуудан эрүүлэх, гэмт хэргийг төдгөлзүүлэх болон гэмт хэргийн улмаас учирсан хор хөртлийг арилгах тохиолдолд хялбаршуулсан журмаар хэргийг хянан шийдвэрлэх зэрэг өөрчлөлтийг дэмжихгүй байгаа тул хуулийн төслийг үйл баримтлалын хүрээнд дэмжихгүй байгаа талаар санал хэлсэн болно. Эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хурлын уралдаанд оролцсон гишүүнд ялангуй 54.5% нь үйл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх мөшөдөө эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хил зэхсэх талаарх хуульчин байнгын хурлын санал дэвлтийг хилцэн шийдвэрлэх хэсгийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Сайн зөрөх хууль зүйд дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга. Цолмон муу яамны хууль зүйн бодлогын газрын дарга. Хосвой